Сайн байцгаана уу? Энд байна. Тэгэхээр бурханд бууж өгнө гэдэг нь одоо байгаа юм хаяал хийгээд л орхиод л зөвхөн бурхны үгийг судлаад явах ёстой гэж боддог хүмүүс байдаг. Тэгэхээр хүн болгоны дуудлага өөр байгаа шүү. Тэгэхэд байгаль дэлхийг та нар анзаарах юм бол бурхан энийг бүтээсэн гэдгээр мартаж болохгүй. Бараг хоёроос ер нь л хог хаягдл гардггүй. Бүх хэмээл хэргэлж идэг. Бороо үлжсэн доошоо урслаа гэж ус бороо доош ороход усгалоод голлоод хэрэглэгдээ доошоо өрсөн шингээ дахиад ууруулж усаад баг дайн хэрэглэж идэг байгаа. Түүнтэй адилхан байгаль дээр байгаа хог хаягдл ч гэсэн дандаа хэрэгэл болж идэг. Тэгэхээр бурхан юмыг хайдаг зүйл ерөөсөө биш. Барагтай л хүнийг хаяхгүй байхыг хичээдэг. Хайсан бол ганцхан сатаныг л доош нь хайсан баг. Түүний дагалдагч нарыг. Тэгэхээр бидний урд нь туулсан амьдрал сурсан бүх зүйлийг бурхан хэрэгэлдэг. Бурхан бууж өгнөө, бурханд бууж өгнө гэхээр бүх юм хайж мартна, хийжсэн ажлаа болж гэдэг юм уу? Бас тийм биш. Тэгэхээр хүн хүний дуудлагаар зарим нь бол үнэхээр тийм дуудлагатай хүмүүс байна мэдээж. Хийж байгаа ажлаа ороход хурдан эргээд хилдэг байгаа. Гэтэл үнэхээр зарим нь бас тийм биш. Тэгэхээр хүн хүний дуудлага өөр учраас би одоо өөр одоо юу гэдгийг байшингаа барьж байгаа учраас би бурхны ажлыг хийхгүй байна. Би бизнесээ хийж байгаа учраас бурхны ажлыг хийхгүй байна. Би хүн эмчилж байгаа учраас бурхны ажлыг хийхгүй гэж бодож болохгүй. Та ээж хүүхдээ өгүүлчихсэн ч бурхны ажлыг хийж л байгаа гэсэн үг. Тэгээ 1-р Коринтын 9:25-27 уншъя. Энийн орчуулга жоохон эцүүл дээ. Тэгтээ гаг баг гэж дотоо. Тэмцээн төрсөлөгч хүн бүр бүх талаараа бие барих чадварт өөрийгөө дасгалжуулдаг гэж. Тэд муудах тэтмийг хүртхэний төлөө бол харин бид үл муудах тэтмийн төлөө юм. Тиймээс бид ямар ч зориглохгүй мэд гүдэг бус, зангидсан гараараа агаар цохох мэд нутралдаг бус, харин бусад сайн мэдээг тунгалсан атла өөрөө тэнцээгүй байх уу гэсэндэ бие зааж өөрийгөө бол болгодог гэж. За энийг сайн орчуулах юм бол энд боксинг тамирчин багхгүй. Хоосон хий цохоод байхгүй, хоосон агаар цохоод байдаг хүн байдаг л да. Тэвэл тийм биш үү, яг л нокаунтанд оруулдаг шиг цохно гэсэн. Тэр тийм болохын тулд дасгал сурвалж хэрэгтэй гэж хэлж байгаа. Ер нь бол тэр бидний хийсэн туулсан бүх амьдрал бол бидний дараач туслах тийм дасгал сурвалж болдог байна. Тиймээ математик сурсан ч гэсэн чөлөөд би математик сурч мэдээллийг боловсруулах дээр суралцсан учраас би одоо библийг уншихтаа буцаас илүү уншдаг гэсэн үг. Цагаатлах юм бол нөгөө талдаа би математикаа заадгүй заадаг. Тэгээд бидний удирдах тэр ур чадвараас болоод би одоо ч гэсэн хүн удирдахтаа юм уу? Бусдыг урамшуулахтаа бол илүү дээр бай даа гэсэн үг. Үнэн туулсан амьдралын хэцүү зовлонгууд одоо ч гэсэн би тэр зовлонтой хүмүүсийг сонсоод тэдний зөвлөгөө өгөхдөө тэднийг нэгүүлдэг байгаа. Тэгэхээр бидний амьдрал туулсан болсон бүх үйл явдлуудыг бурхан хэрэгэлдэг. Тэр бага бүх туршлагуудаа. Тэгэхээр заавал ч өдөр ажиллаад дахиж хийхгүй ч гэсэн тэр олж авсан мэдлэг туршлах нь хэрэг болдог аа. Бурханд одоо бууж өгөхөөр та бүх туршлагаа олж авсан бүх юм мартна гэсэн үг шүү. Харин ямар зүйлийг мартах вэ гэхээр ялангуяа чил буруу тахил шүтэн шүтчихсэн бол тэр зан үйлээ мартнаа л гэсэн үг, гихгүй байна гэсэн үг. Харин танд хэрэгцээтэй бусад хэрэгцээтэй дээр бусдыг босгон байгуулах, бусдад сайн мэдээ ярих тэр бүх зүйл чинь хэрэг болно. Сурсан хил хүртэл хэрэг болно. Яагадгүй би мэдээлэл 2-3 газраас унших боломжтой болсон гэсэн үг. Матуу тэр хилээ таньдаг хүмүүстэй танилцчих бас болно. Бид ямар гэдгийг хэлж мэдэхгүй. Тийм болохоор та битий бурхныг харсгалаараа. Бурханд бууж өгнө гэдэг нь үнэхээр бурханд бүрэн итгэж Бурхан чиний амьдралын үнэхээр эзэн болно гэсэн үг. Чи өөрөө өрүүлдэр хай хаяа булаахан болно гэсэн үг. Тэр үед санаа зовлт алга болдог байгаа. Тэр өрүүлээ Бурханаас авчих үед хүн санаа зовж эхэлдэг байгаа. Тэгээ та санаа зовж байгаа бол эзэн минь танд үнэхээр бүрэн буучмаар байна. Дахиж би санаа зовмаагүй. Энэ асуудлыг та бүрэн үрээч гэд Бурхан төгс өгөөрэ гэж үнэхээр хүсэж байна. Яагаад бол тэгж өг сурах явдал бол маш чухал шүү. Санаа зовлтоо Бурханд өргөх ёстой. Яг бол энэ дэлхий дээр зовхгүй гэж мэдээч хэлээгүй л дээ. Түр зүрийн заваад та нар бүх сайхан байх бол бурхны түр зур гэдэг бол маш хэцүү ойлголт шүү. Тэр завлан хэр удаа үржлэхийг би мэдэхгүй. Миний нэг найзын хүүхдээ сэтгцэн өвчтөө яаж залбираад сайжирж байгаа л та хамаагүй сайжирч байгаа. Гэтэ үнэхээр хэцүү. Үнэхээр хэцүү байдаг. Тэгэл яг хав жилийн өмнөхтэй харьцуулахад хамаагүй сайн болсон. Гэвтэл нөхцөл байдал нь тийм амархан биш. Тэгэхээр энэ мэтлэн олон зүйл байгаа. Гэрлэлтэн гэсэн аваа гайгүй болж байтал хэрүүл урал болдог ч юм уу. Санхууч гэсэн гайгүй болж исэн чиг гинт алтагдлаар ордог ч юм уу. Амьдрал хэцүү зовлонгууд хэлж мэдэхгүй. Хард дотны гом хүний алдах гэдэл. Осол агаар гэд. Үнэхээр их зовлон байгаа. Тэгээ тэр үед үнэхээр эзнэр удирдуулж энэ нөхцөл байдалд яах вэ гэж боломжтойг нь бас хамгаалж залбирч тэх явдал маш чухал. Өнөөдөр ч гэсэн би өнөөдөр ямар нэг юм болохгүй байх, осол агаар болох ч юм мэдсэн боловч би үнэхээр хилсэн боловч тэд нар тоогоогүй.
Тэгээ би залбирсан байгаа хамгаалаад харин тэр осол нь ямар ч тийм бэртэл гэмтэлгүй өнгөрсөн байсан. Тэгэхээр бид нар заримдаа бүр тэрийг хоргилж чадахгүй ч гэсэн тэрнээс гарах үр дүнгийг хамгаалж залбирч бас болдог байгаа. Тийм учраас тэрийг ээж болно. Харин эзэн дотор бүрэн бууж өх үед таны амьдрал тохиолдсон бүх зүйлийг бурхан хэрэлдэг гэдэг би тийм мартаараа. Эцтэй эднэр нь бүгдээ сайн сайхны төлөө таны сайн сайхны төлөө байх болно. Тэгэ бурханыг битэн шүүгээрээ. Бурхан бас бүү гомдороо. Эзэн Есүс Христийн нэрээр тогоон чагтж байгаа болвол та эзэнд хурдан бууж хөрөхтэй л гэсэн үг. Есүс Христийн нэрээр залбирanгуулаа.